Улсын хурлын дарга эрх эмгэгчүүдээ Монгол банкнаас Төв банкны тухай хуулийн 10 дугаар зүйлийн 12 дахь хэсэг заасны дагуу 2023 оны 9-р сарын 25-ны өдөр улсын хуралд ирүүлсэн төрөөс мөнгөний бодлогын талаар 2024 онд баримтлах үндсэн чиглэл батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн хил зэгсэх асуудлыг эдийн засгийн байнгын хороо 2023 оны 10 дугаар сарын 3-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Төрөөс мөнгөний бодлогын талаар 2024 онд баримтлах үндсэн чиглэлийн төсөл зах зээлийн зарчим арга хэрэгслийг ашиглан инфляцийг дунд хугацааны зорилттой түвшинд тогтворжуулах, эдийн засгийн тогтвортой өсөлтийн суур нөхцөлийг бүрдүүлэхэд дэмжлэг үзүүлэх, банкны салбарын тогтвортой байдлын хүрээнд гадаадын банкны бие даасан салбар нэгжийг дотоодын санхүүгийн салбарт нэвтрүүлэх, гадаадын банк үйл ажиллагаа явуулахад тавигдах нөхцөл шаардлагыг банкны харьяалал өмчлөлийн төрөл бизнес загвартан тохируулан наривчлан тогтоох, олон улсын худалдаа цахим төлбөр тооцоо болон финтех суурилсан шин бүтээгдэхүүн үйлчилгээний хөгжлийг дэмжих, төлбөрийн системийн хяналт зохицуулалтыг сайжруулах, ногоон доктортой санхүүжилтийн үр дүн хэмжих, тайлагнах, баталгаажуулах нэгдсэн системийг хөгжүүлэх, банкны салбарын эрх зүйн шинтгэлийг үргэлжлүүлэх, зээлийн мэдээллийн зохицуулалтыг босронгуй болгох зэрэг асуудлыг хэрэгжүүлэхээр төлөвлөжээ. Дэлхийн нийтийг хамарсан цар тахал геополитикоос үүдэлтэй хүндрэлүүдийг Монгол улс амжилттай даван туулж, эдийн засаг сэргэж байгаа боловч глобал эдийн засгийн орчны тодорхой бус байдал гүнзгийч гинтийн хэлбэлзэл өндөр хэвээр байгаа энэ үед эдийн засгийн гадаад дотоод тэнцвэрийг хангахад чиглэлсэн бодлогыг цаашид тууштай хэрэгжүүлэх, валютын ханшийн уян хатан байдлыг нэмэгдүүлэх, инфляцийг онилох, мөнгөний бодлогыг хэрэгжүүлэх, суурь дээд бүтцийг бэхжүүлэх, санхүүгийн системд эрсдэл хоримтлагдхаас сэргийлэхэд чиглэлсэн арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэхээр тусгасан байна. Байнгын хорооны хуралдаанаар тогтоолын төслийг хилцүүлэх явцад улсын хурлын гишүүн Дээ Батлууд ипотекийн зээлийн хүртээмж болон арилжааны банкны эрхлэх үйл ажиллагааны талаар улсын хурлын гишүүн Ин Ганибал мөнгөний бодлогыг төсвийн бодлоготой уялдуулах арга хэмжээний талаар улсын хурлын гишүүн Хэ Ган Хуйг банкны тухай хууль тогтоомжийн хэрэгжилт болон ипотекийн зээлийн санхүүжилтийн эх үүсвэрийн талаар улсын хурлын гишүүн Жэ Ганбаатар хөдөө орон нутагт үйл ажиллагаа эрхэлж буй аж ахуйн нэгж байгууллагуудад олгох зээлийн хүүгийн асуудлаар улсын хурлын гишүүн Им Оюун Чимэг 2023 оны мөнгөний бодлогын зорилтын биелэлт, улсын төсөв болон мөнгөний бодлогод ипотекийн зээлийг хэрхэн уялдуулан тусгасан талаар улсын хурлын гишүүн Тэ Инх Төвшин Уул Урхай Эрдэс Баялагын салбарын томоохон төсөл хөтөлбөрийг дэмжихэд баримтлах бодлогын талаар улсын хурлын гишүүн Оо Цогт Гэрэл инфляцийн түвшинг тогтворжуулахад баримтлах бодлогын талаар улсын хурлын гишүүн Чэ Ундрам Монгол банкны бодлогын хүү болон зээлийн хүүнд холбогдуулан хөдөө орон нутагт баримтлах бодлогын талаар улсын хурлын гишүүн Бэ Баттөмөр эдийн засгийн өсөлтийг дэмжих чиглэлээр бизнес эрхлэгчдэд зээл олгох асуудлаар улсын хурлын гишүүн Им Оюун Чимэг Чэ Ундрам нар Гадаадын банкуудын Монгол улсад үйл ажиллагаагаа эрхлэх хүсэл сонирхлын талаар тус тус асууж хариулт авлаа. Тогтоолын төслийг хилцүүлэх явцад улсын хурлын гишүүн Цэ Цэрэн Пунцаг банкуудад байршиж буй хөнгөлтөө нөхцөл бүхий ногоон зээлийн эх үүсвэрүүдийг эргэлтэд оруулах талаар улсын хурлын гишүүн Чэ Хүрл Батар гадаадын банкны салбар нэгж Монгол улсад үйл ажиллагаагаа явуулах нөхцөлийг бий болгоход Монгол банкны зүгээс идэвх санаачлагтай ажиллах талаар санал хэлсэн болно. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дээрх тогтоолын төслийг үзэл баримтлалын хүрээнд дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд оруулж хилцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ төрөөс мөнгөний бодлогын талаар 2024 онд баримтлах үндсэн чиглэл батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг хилцэх талаар эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.